хүмүүстэй албанд томилогдох гэж байгаа та бүхэндээ хандаж гурван зүйл дээр бас санал хэлье гэж бодож байна. За, Монгол улсын гадаад харилцааг эдийн засгийн чиглэлээр бид их ярьдаг. Төдийлөн сайн ахиц дэвшил гарлаа гэж бас үздэггүй байна. Тийм учраас нэг ялангуяа энэ цар тахлын дараах үеийн эдийн засгийн сэргэлтийн тодорхой бодлого төлөвлөгөөт элчин сайд бүр ажилламаар байна. За, хоёрдугаар эдийн засгийн хамтын ажиллагаа, хөрөнгө оруулалтын одоо энэ чуулган, найрамдал хамтын ажиллагааны байгууллагуудын уулзалт, хоёр талын бизнес уулзалтуудыг бас их идэвхтэй одоо олон талд үр ашигтай ажлуудыг бас зохион байгуулж ин улс орныхаа гадаад худалдаа хөрөнгө оруулалтыг дэмжиж ажиллах тал дээр бол бас их онцгой анхаарч ингээд ажилламаар байна. За, хөрш орнууд ялангуяа Оросын холбооны улсад суух элчин сайдаар маш туршлагатай, зүтгэлтэй, санаачлагтай улс төрч инх төвшин сайдыг бас томилгдох гэж байгаад би онцгойлон баяр хүргэмээр байна. Энэ жил хоёр улсын хооронд дипломат одоо харилцаа тогтоосны 100 жилийн ой болж байгаа ийм одоо онцгой жил. Тэгээ Оросын холбооны улстай ялангуяа одоо энэ батлан хамгаалах, шинжлэх ухаан, эдийн засгийн салбаруудын одоо үр ашигтай хамтын ажиллагааг өргнүүлэх бодлого шийдлийн жил байна гэдэгт бол итгэлтэй байна. Тэгээ 24 он гэхэд Орос хятадын худалдааны эргэлт 200 тэрбум ам долларт одоо хүрэх зорилт ингээд тавьсан байгаа. Тэгэхээр энэ одоо боломжийг идэвхтэй одоо ашиглахад чармайлт гаргаж одоо ажиллана гэж болол одоо бас нэг төвшин дарамгийн одоо туршлага, мэдлэг, энэ санаачлага их том хувь нэмэр оруулна гэдэгт одоо итгэлтэй байна. За, мөн энэ гадаад харилцааны мэрэгжлэр бас надтай одоо суралцаж олон жил одоо дипломат алданд тогтвортой, тууштай, чадварлаг, маш их одоо идэвхтэй ажиллаж ирсэн одоо баяр хүү, ган хуйг, сайна, ган болд нарт бас баяр хүргэе. Мөн одоо инх сүх наран тунгалаг, за, болд сайд нартаа бас амжилт хүсье. Улс орноо төлөөлж энэ хоёр орны нийгэм, эдийн засаг, хүмүүнлэгийн хамтын ажиллагааг улам их хөгжүүлж идэвхтэй ажиллаарай гэж хүсье. Баярлалаа.